анхны хилцүүлд нь орж чадсангүй, эцсийн хилцүүл учраас чи хариулт яриад нэг тодорхой үр дүн гарахгүй болов уу? Инкульцайта энэ эрүүл мэндийн даатгалтай холбоотой юм дээр та нар жаахан нэг шуурхай ажилламаар байх юм аа. Шинэ хууль бол гарсан. Тэгээ энэтэй холбоотойгоор бид энэ ковидын хуулиар чинь төсвийн захирагч нарт нь зохицуулт хийгээд бүхэл одоо төсвийн захирагч нарын мөнгийг үндсэндээ эрүүл мэндийн салбар руу, энэ ковидын салбар руу явуулаад байгаа шүү дээ. Тэгэхээр орон нутгад тамаас асуудал үүсээд байгаа юм аа. Би сая одоо Өвөрхангай аймагт ажиллаад байсан. Өвөрхангай аймгийн бүсийн онцлог эмчилгээний төв намар очиход 1.1 тэрбум төгрөгийн өртөө гарна гэсэн байсан. Одоо нэг багасаад 500 сая төгрөгийн өртөө гарахын дахиад авлагатай гарах нь. Харууны нэгдсэн эмнэлэг намар очиход 800 сая төгрөгийн даатгалаас авах сангуулчтай авлагатай гэдээс одоо нэг 300 сая төгрөгийн авлагатай өртөө гарах нь. Тэгээ бид одоо байдаг юм аа л одоо ковидын хуулаар эрүүл мэндийн салбарт өгөөд байдаг. Тэгээ ингээд одоо энэ аймгийн эмнэлгүүд сумын нэгдсэн эмнэлгүүч ихэд өөр авлагатай гарах нь. Зөвхөн манай аймгийн 2 одоо бүсийн онцлогоо эмчилгээний төв харууны нэгдсэн эмнэлэгт нийтээ 800 сая төгрөгийн даатгалын сангаас авах авлагатай. Энэ нөгөө талдаа энэ чиглэлээр нөгөө төл шатхууны эмийн одоо өртөө гарах нь. Энийг одоо шийдэх боломж байхгүй юм. Хоёрдугаар наадмын эрүүл мэндийн даатгалынхаа газрын тэр цахим махимтай холбоотой тэр сонгон шалгуулалттай холбоотой юм жахан шуурхай болгомор байх. Манай харууны өрхийн эмнэлэг одоогоор сонгон шалгуулалтанд орж чадаагүйгээд эрүүл мэндийн даатгалын сангаас ангуулж авч чадахгүй. Танаанад эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар чи хуулиан зөрчөөд байгаа юм шиг. Шинэ хуулиарч нь бол шинэ сонгон шалгуулалтын журмаан батлах ёстой, тэрийг нь баттаг хуучин журмаар яваад байгаа юм байл. Хуучин журмыг чи харахаар 2 жилд нэг удаа сонгон шалгалт зарлана гэсэн журмтай. Гэхдээ атлаа эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын ариун сахан гэж дарга нь өрхийн эмнэлэгт нь жилд 2 удаа сонгон шалгуулдаг. 2 сар 6 сар сонгон шалгуулдаг. Сонгон шалгуулалт өнгөрцөн учраас танад одоо сангуулж өгөх боломжгүй үед ингэж яваадах. 9 сард л магадлангаа сонгуулж авсан юм байна л да. Тэгээ тэрнээсөө сонгон шалгуулалтанд орох ихлээр 2 сар 6 сар сонгон шалгуулдаг гэдээ ингээд өөрсдөө төрийн байгууллага байж төрийн байгууллагуудаа ингээд боомлоод үйл ажиллагаа явуулахгүй байх юм. Энийг та нэг анхаарч. Тэр харны одоо өрхийн эмнэлгийг сонгон шалгуулалтанд яаралтай оруулаад тэгээ сангуулчдын өгөх асуудлыг шийдмээр шүү дээ. Ковидын нөхцөл бид нар ч онцгой төглөөр ажиллаж байгаа үст дээ. Бүхэл одоо талаар дэмжиг ковидын хөлийн шин сунгаал байдаг, сунгаал байдаг. Бүхэл одоо мөнгийг эрүүл мэндийн байгууллагад өгөөд байдаг. Тэг ингээ орон нутгууд чинь ингээ юм гацааж явахгүй юм аа. Хоёр дахь асуудал нарийн зөө сайд хариулах юм, шатар сайд хариулах юм. Энэ иргэдэд чинь амжиргаа хөдөлмөрлөлтийн асуудал амаргүй шүү дээ шатар сайдаа. Статистикийн мэдээгээр үзэхлээр ажилгүй хүн өмнөх оны мөн үеэс 17.6 мянгаар нэмэгдсэн, 20-21 хувиар нэмэгдсэн гэж байна. Өрхийн зарлага мөн оны мөн үеэс 124.8 мянган төгрөгөөр буурсан байх. Тэгээд ковидын хуулиар сунгаж байгаа бол энэ ажил хөдөлмөрлөлтийн яаж дэмжих гээд байгаа юм? Орлого багтаа хэсгээ яаж дэмжих гээд байгаа юм? Тодорхой харах юм чи амар шүү дээ. 20 сайда. Халамжаас хөдөлмөрт гээд яриалахын тэгээд үрдэн гарахгүй юм. Энэ эргэж чи одоо шуурж очлоо шүү дээ. Орлого багтаа хэсэг чинь үнэхээр одоо ширвэгдчихэж шүү дээ. Энэ ковидын хуулийг сунгаснараа одоо энэ орлого багтаа иргэдэд энэ ажилгүй байгаа иргэдэд ямар тусдын болох гээд байгаа юм? 3 дахь асуудал нь тэр томилгоотой холбоотой асуудал нь шатар сайда олон жил ярьж байгаа. Би төрийн албаны зөвлөлийг шүүмжлээд байгаа юм. Хуйланч чинь төрийн албаны сонгон шалгуулалт явуулахгүй гэдгээс хойшлуулсан гэсэн заалт байгаа болохоос биш. Улсын төрийн албаны нөөцт бүртгэгдсэн төрийн албан хаагчдаас орон гарсан албан хаагчдын оронд нөхөн бүрдүүлэх эрх нь байгаа байхгүй юу? Төрийн албаны зөвлөлийг жоохон шахаж шаарч ажиллаулаа да. Ингээд нөгөө дургуу төчхөө өгчээр хуйл бариад ингээд сонгон шалгуулалт явуулахгүй байгаа гэдэг. Хариулт хангалтгүй гэж үзвэл цаахи хариулах уу? Ариун зөө сайд 83. Чин зэрэг гишүүний асуултанд хариулъя. Ковид цар тахлын үед засгийн газрын зүгээс ажлын байр хадгалах, айл өрхийн орлогыг хамгаалах чиглэлд 20 оны 4 сараас хойш авч хэрэгжүүлсэн арга хэмжээнд нийтдээ 4.3 их найт төгрөгийг бол зарцуулсан байгаа. Вакцинжуулалтыг маш сайн хийсний үр дүнд ууг нь бол бид эдийн засгаа одоо сэргээх бодлогуудыг, эдийн засгаа илүү чухалчлах бодлогуудыг дэвшүүлж ажиллаж байгаа. За 22 оны төсвийн хувьд ч гэсэн илүүтэй одоо бүтээн байгуулалтын төсөв болж өгсөн байгаа. Олон ажлын байруудыг бий болгох, олон бүтээн байгуулалтуудыг хийх хөрөнгө оруулалтын төслүүдийн хэмжээ ч гэсэн урд өмнө байгаагүй хэмжээгээр одоо батлагдсан байгаа.
За мэдээж эдгээр эдийн засгийн сэргэлт нь өөр аж ахуйн нэгж байгууллагуудын идэвхжлийг одоо нэмэгдүүлж ингэснээр одоо бас ажлын байрууд нэмэгднэ гэсэн нэг талдаа бодлого нь бол ийм байна. За нөгөө талд бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн одоо үйл ажиллагаа та бас мэдэж байгаа. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн төсөв нь бол 104 тэрбум төгрөгөөр батлаж өгсөн. За энэ дотор бол 70 тэрбум төгрөг нь өмнө нь мэрэгжлийн боловсролын салбар руу явдаг байсан бол үүнийг одоо боловсролын салбар руу 1 сарын 1-ээс шилжүүлж байгаатай холбогдуулан цэвэр одоо хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн энэ үйл ажиллагаанд 104 тэрбум төгрөг нь одоо бүтнээрээ зарцуулагдана гэсэн ийм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. За энэ дотор 5 хөтөлбөрөөр одоо үйл ажиллагаагаа явуулдаг. Яг энэ халамжаас хөдөлмөрт гэсэн энэ зорилготойгоо нийцүүлж хөтөлбөрүүдэд шинжлэх ажил бас явагдаж байна. Нөхцөл байдал хүнд хэцүү байгаа бид нар ойлгож байгаа. Аль болох эдийн засгийг хамгаалах, аль болох одоо идэвхжүүлэх талд бол ажиллаж байгаа. За айл өрхүүдийн зарлага нь одоо хумигдаж, орлого нь бол одоо бас нэмэгдсэн байгаа. Илүүтэй одоо хатгаламж бас өсөж байгаа гэсэн ийм статистикийн дүн мэдээлэлүүд бол одоо байгаа юм а. Тэгээд яах аргагүй урьдчилан төлөвлөх боломжгүй нөхцөл байдал байгаа учраас айл өрх иргэдийн хувьд ч гэсэн илүү одоо зарлага хумих тал дээр ч гэсэн одоо илүү анхаарч байна гэсэн ийм дүн мэдээлэлүүд байгаа юм а гэдгийг одоо бас онцлж хэлье. Мэдээж бид нар одоо ажилгүйдлийг бууруулах хөдөлмөр эрхлэгчдийг илүү дэмжих чиглэлд болов үйл ажиллагаагаа чиглүүлж ажиллаж байна. За 85 сэрэж үеийн холцоод. За чин зөрг гишүүний асуултанд хариулъя. За 2020 оны 8 дугаар сард эрүүл мэндийн тухай хууль, эрүүл мэндийн даатгалын тухай хууль шинээр батлагдсан. За 21 оноос эхлэн бидний шинэ хуулийн хэрэгжилтийг хангаж 3 сараас эхлэн гүйцэтгэлээр санхүүждэг болсон байгаа эрүүл мэндийн байгууллагууд. За үүнтэй холбоотой бидний бас давхар энэ гүйцэтгэлийн санхүүжилтээр бас хяналтуудыг тавьж санхүүжилтийг олгож байгаа. За тухайн байгууллагууд хамгийн гол нь одоо удирдлагын багаас энэ маань гүйцэтгэлийн санхүүжилтийн маань нэлээ шалтгаалж байгаа. За ялангуяа бас энэ байдал маань орон нутгад илүү юм давмгайлах. За ялангуяа удирдлагын зохион байгуулалт, за бас энэ эдийн засаг хин гүйцэтгэлийн санхүүжилтийн ойлголт тал дээр бас жоохон дутмаг байна. Энэ дээр бол бид нар сургалтуудыг бол тогтмол хийж явж байгаа орон нутгуудад. Тэгэхээр Үр хангай аймгийн бүсийн онцлог амжилтын төв болон хар хорингийн юун дээр таасаа хэллээ 9 сар гэхэд 1.5 байсан. Одоо ингээд 500 сая болж байна гэдэг маань энэ маань өөрөө бас эмнэлэг ингээд гүйцэтгэлээр санхүүжаад явах бололцоо байгаа гэж үзэж байна. За тийм ч учраас бид бас энэ дээр нь бас дэмжлэг үзүүлээд энэ онд бол бас өржилгаа 70% нь олгоод ингээд санхүүжилтөө хийгээ явж байгаа. Одоогоор альж байгууллагууд цалин урамшуулал дээр бол ямар нэгэн тийм саад үссэн зүйл бол байхгүй. Энэ дээр бол бидний сод бүсийн орон нутг болон энэ нийслэлийн эмгэгүүдтэйгээ бол харилцсан удирдлагуудтай байнга санал солилцоод явж байгаа. Энэ дээр бас тодорхой дэмжлэгүүдийг үзүүлж байгаа. За тэр хар хорны өрхийн эмгэгийн юм дээр бидний тодорхойлог авчаад танд албан бичгээр эргэж мэдэгдэе. За содмын чин зэрэг гүшүүний юм л юм. Чатар сайт дээр төрийн албаны зөвлөлтөөр нэлээд шахах шаардлагатай. Тэр сонгон шалгаруулалт зарлахгүй гэсэн хууль байгуулахаас биш. Ажлын байр оронтой гарсан бол төрийн албаны нөөцд бүртгэсэн хүмүүсээс нөхөх, томлох эрх нь байгаа байхгүй юу? Тэгээ өөрсдөө нөгөө дуруут хүчгүй хүчээр хууль руу заачихад нөөцөөсөө бүрдүүлэхгүй гаднаас усууд авч тавьдаг нь улсуудын дургуй хэрэгтэй байгаа юм аа. Тэрийг одоо их хурлч гисэн шахах хэрэгтэй. Чатар сайт гисэн шахаж ажиллаа л да. Хуульд нийсүүл харах юм жаав л да. Арин цай сай та одоо тэгээд энэ эргчил одоо яах юм бэ? Цалингаа хизээ нэмэх юм. Тэтгэврийг хизээ нэмэх юм. Энд чи одоо ерөөсөн тэгээд та нэг эргчил юм яриас аваад байх юм. Одоо эн чинь амаргүй шүү дээ. Бисаа хэдэлтэй шүү дээ. Ажил бүрэгдийн тооч нь өмнөх оноос 21% нэмэгдсэн байна. Өрхийн зарлага 125,000 төгрөг нэмэгд буурсан байна. Тэгэхлээр чи өөдөөс эргэд одоо бас өөрсдөө зарлагаа хянаж бас сурчих юм байна гэсэн юм яриад байж болохгүй шүү дээ. Цалин тэтгэврээ нэмэх эн ятас ирдэг жаа хамгаалах юм жаа хэм дөрвт юм иймэр биш. За аюуш ариун зөө сайд 83. За мэдээж бид альва одоо тэтгэр тэтгэмжийн асуудлыг нэмэгдүүлэхэд
эхлээд нь төсвийн бодлогоороо улсын их хурлаараа одоо бас батлагдчих байгаа төсөвтөө тухайн бодлогуудыг тусгаж одоо батлуулдаг байгаа. За яг 22 оны төсөв хилцэгдэж батлагдчих байх үед бол 22 оныг илүүтэй одоо эдийн засгаа идэвхжүүлсэн, илүү одоо татварын одоо суурь нэмэгдүүлсэн аж ахуй нэгж байгууллагуудад чиглэсэн бодлогоудаа нэн тэргүүндээ тавьж хэрэгжүүлээ. За үүнийхээ дараагаар одоо тэтгэвэр тэтгэмжийнхээ асуудлыг одоо хүнд ёо. Нийтдээ бол одоо 4.3 их найт төгрөгийг одоо зарцуулчихсан байна. Гэх мэдчлэн бодлогуудыг дэвшүүлээд улсын их хурлаар батлагдаад төсөв маань одоо батлагдаад явсан байгаа. За ковидын төсөв батлагдахаас өмнөх одоо энэ цаг хугацаанд бол омикроны талаар бидэнд бол одоо төсөөлөл төлөвлөгөө байгаагүй. Яг одоо бол нөхцөл байдал бас өөр болж байгаа учраас за мөхөгийн өвч мөхш бас болсон. За өглөөний мэдүргий бидний энэ хуулийн гол нэр маань ч өөрөө нэ коронавируст цар тахлаас үрчлэн сэргийлэх нийгэм эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах ийм хууль байгаа. Энэ ч утгаараа яг өнгөрсөн 2 жилийн хугацаанд хэрэгжилтээс харахад ард иргэдэд вакцин жуулах